Хурдан мориунаач хүүхдийн даатгал ямар ач холбогдолтой вэ? Энэхүү даатгалд хамрагдсанаар хурдан мориунаач хүүхэд 1 жилийн хугацаанд дараах эрсдлүүдээс хамгаалагдана. Үүнд хурдан морины уралдааны бэлтгэл, сумгааны үеэр олсон бэртэл гэмтэл. Уралдааны үеэр мориноос унаш бэртэх. Мал амьтдын нөлөөллөөр үүсэх эрсдлүүд. Ахуйн холбогдлолтой эрсдлүүд. Сургуулийн анги танхимд байх үед гарч болох ослууд. Байгалийн бүх төрлийн эрсдлүүд багтана. Хурдан мориунаач хүүхдийн даатгалын нийт үнэлгээ нь 20 сая төгрөг ба унаач хүүхэд яаралтай онгоцоор нисэх шаардлага үүссэн тохиолдолд тээвэрлэлтийн зардалд 10 сая төгрөг хүртэлх нөхөн төлбөр олгох боломжтой. Та даатгалын тохиолдол болсон үед даатгалын компанид нэн даруй мэдэгдэх ба дараах бичиг баримтыг бүрдүүлэн нөхөн төлбөр авах боломжтой. Үүнд хүүхдийн гэрчилгээ, асран хамгаалагч эцэгхийн иргэний үнэмлэх, эмчилгээнд гарсан зардлын нотлох баримтуудыг бүрдүүлэн өгнө.